Нялх багасаа өдий 50 нас хүртлээ нөхөрлөж байгаа. Насны, амьдралын эрхэмлэл бахархал, найз минь чамдаа нард ертөнцөд ирсэн нандин сайхан баяр, төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэсэн хүндэтгэлийн насан багын анд найз ганц эцэгтэй хүндэтгэсэн найз Цэцэг магаас нь гэсэн хүндэтгэлийг зориулахаар залгаж байна. Байна сайн байна уу, энэ сайхан өдрийн мэндийг хүргэе, сайхан зусч байна уу? Сайхан, сайхан шүү. Сайхан ганц эцэг мөн үү? Ганц эцэг гэж хүн мөн үү? Тийм дээ. За, танд юу юм өнөөдрийн онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод мэндэлсэн онцгой сайхан баяр, хорвоо ертөнцөд ирсэн хосгүй дүүрэн өдөр, төрсөн өдрийн төгс төгөдөр гал халуун баярын мэндийг юуны өмнө хүргэе. Баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал удастай мэндчилгээнээс тантай холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Байна уу? Таамаглаж байгаа хүн байна уу? Танд мэндчилгээ ирсэн байна. Хэнээс илгээсэн болов уу гэж бодож байна. За, наран жаргаж одод түгнэ. Найз минь чамдаа би шүлэг дэрдэн байна. Тэнгэр нэргэж тэнгис сэргэсэн ч бид найзууд, хазгай хэшгээд халтирч унсан ч бид найзууд. Юу гэнэ? Сормуусных нь дэрвээ хангайн уулын сар, хацрынх нь мандамал шаргал говийн туяа, сэтгэлийнх нь нийлбэрэл уудам талын сэвшээ найздаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Нялх багаасаа 50 нас хүртлээ нөхөрлөн найзалж байгаа насны ганцхан эрхэмсэг бахархал найз чамдаа нартад ирсэн баяр өдрийн мэндийг хүргэе. Хайртай шүү. Төрсөн өдрийн баярын мэнд уурлуулж гомдоож байсан бол уучлаарай гэж найз Цэцэгмаагаас нь гэсэн хүндэтгэл мэдэг танд ирсэн байна. Баярлалаа. За, тэгээд энэл торгон мөч маань дурсамж болоод бичлэг болоод хадгалагдан үлдэж байгаа найздаа зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг нь мөчид сонсъё. Сайхан найздаа баярлалаа. Хайртай шүү гэж хэлье. За, тэгэлгүй яах вэ? Тэгээ нэгэн сайхан дуун цацлыг найзаас нь танд хүндэтгэн зориулсан байна. Утсаас салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За. Бодол хүсэл бүрэн гэгээн баяг. Жаргал дүүрэн амьдраарай найз минь хайртай шүү. Найздаа найзынхаа амьдрал гэр бүл нандин сайхан бүхэнд нард ертөнцийн дэлгэр сайхан бүхнийг дээдлэн өрөөн хүсье. Хүсэл бүхэн нь дандаа биелж байхын хүндтэй сайхан ерөөлийг насан багын найздаа дэвшүүлье. Хайртай шүү найз нь. Инээж явахтан миний найз ирж яваа зовлон хөжигдөг юм. Эмээж хайрлахтан миний найз ирнэ мохсон зоригийг хурцалдаг юм. Алсан гал шиг миний найз амьдрал хөвөрлсөн он цаг билээ. Аяа миний журмын анд атгасан шагай шиг хиймэр яваарай. Дуулж суухдаа миний найз дурсамж хөрөө жаргал авчирдаг юм. Наргиж хөөрөхдөн миний найз нар мандааж сэтгэл сэлмээдэг юм. Амжилттай явахдаа миний найз аз жаргалыг бусдад бэлгэлдэг юм. Уулзан учрахдаа миний найз уужим хорвоод гэгээ нэмдэг шүү. Ухаан төгөлдөр уужим наран үзэсгэлэнт найз чамдаа хамагаас ихээр хайртай шүү. Ханцаг гэрчлэнд жаргаж өтөл буурал болтлоо нөхөрлөе. За, тэгээд орчлон хорвоогийн онцгой дүүрэн тэгш жаргал бүхнийг дээдлэн хүндэтгэн хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаарай. Эрхэм сайхан багын анд найзыгаа хүндэтгэн дээдэлж сэтгэлийн цацал мялаасан сэтгэл дүүрэн эрхэм найзад нь болон найзынх нь амьдрал гэр бүл нарт ертөнцийн дэлгэр сайхан жаргал бүхнийг дээдлэн өрөөн хүсье. Сэтгэлийн сайхнаар сэтгэлийн гал бадрааж хүнийг хүндэтгэхийн дээд болсон эрхэмсэг танд аз жаргалыг хүсье. Амжилт бүтээлийг хүсье.